За би энэ дээр нэг бүр яг одоо өнөөдөр тулгамдаад байгаа нэг асуудлыг л яг ямар арга хэмжээ авах гэж байгаа гэдгийг би асуумаар байна. Махны үнийн өсөлт бага орлоготой иргэдэд буюу өрхүүдэд хамгийн хүнд тусч байна. Тэгэхээр үүн дээр одоо засгийн газар ойрын хугацаанд ямар арга хэмжээ авч ажиллах вэ? Энэ дээр нэг хариулт өгөөч. Инкоер сайд. Тань хоёр үзүүртэй болцоход байгаа юм л да. Нэг талаасаа хөдөөчин мал махны одоо экспортыг бүх талаар дэмжиж байгаа. Сүүлийн 3 жил 300 сая доллароос дээш хэмжээний экспорт хийдэг болсон. Уул уурхайн 5 бүтээгдэхүүнээр нэмэх нь мах ноолор 300-аас дээш болж орж ирж байгаа. За энэ бол хөдөөгийн одоо малчтын орлого, мал аж ахуй эрхэлж байгаа талдаа их тун таатай буюу ашигт ажиллагаа нэмэгдээд хөдөөгийн өрхийн орлого нэмэгдэх гол суур нөлөөл мах ноолор үн өсөд байдаг, ороод байдаг. За хот суурин газар дээр махны үнийн өсөлт орлогот бас нөлөөлөд сөрөг тусаад байгаа. За ер нь засаг дээр яригдж байгаа нэг зүйл бол хоёр арга хэмжээ байгаа. Нэгдүгээрт бол орон нутаг өөрөө нөөц бэлдэх үндсэн үүрэгтэй. Аймгийн дарга, нийслэлийн засаг даргууд өөрсдөө бэлдэж байгаа. Засгийн газраас аль болох энэ нийлүүлэлтэнд оролцохгүй байх бодлогоо барина. Зах зээлийн эрэлт нийлүүлэлтээрээ ингээд зогцоод зохистой харьцаанд очихё гэж. Тодруулах болормоо шүү. За 1 минут нэмээд өгч. Гүйцэгээ хариулчих. 5 номерын. Тэгэхээр өнгөрсөн намар нийслэл 8 орчим тонн нөөцөг мах бэлдсэн. За энийг хавар одоо нийлүүлээд үндсэндээ энэ 5 сард нийлүүлээд дуусна. Үүнээс цааш ямар нэгэн арга хэмжээ авахгүй. Үн барих бодлогод оролцохгүй. Энэ ер нь тийм зохистой биш. Нийт улсын хэмжээнд бодлого зохицуулж чадахгүйгаас хойш энэ зах зээлд нь нийцүүлээд энэ мал аж ахуйгаа улам эрчимжүүлэх, хөгжүүлэх, тасралтгүй байдлыг хангаад дэмжиж тэр талдаа явах нь зохистой байх болов уу гэж бодож байна. Яг гэвэл махны нийлүүл, махны үнийн цаана маш олон одоо аж ахуй нэгж олон одоо бизнесийн суур харилцаанууд хөндөгдөд байгаа. Тэгэхээр аль болох зах зээлд нь нийцүүлье. Эрэлт нийлүүлэлтэн тэр хуулинд нь нийцүүлье л гэж бодож байна. Тэгэхээр засгаас ямар нэг үн хямдруулах, ямар нэгэн зохицуулалт арга хэмжээ авахгүй.